За бүгдээрээ сайн байцгаана уу. Бүгдэнд нь сайхан өдрийн мэндийг хүргэе. Өнөөдөр одоо тарасмын пастор намайг номлооч гэсэн одоо урилга өгсөн. Тэгээд би бол хөвсгөл сумын одоо ахлагч нэх мөх гэж юм байна. Зарим таньж байгаа хэ. За бүгдээрээ тэгээд эзнийхээ одоо үгийг сонсхын өмнө Бурхан эзнээсээ сэвэл өрөөл гон залбирая. Агуу эзэн гайхалтай аав минь, биднийг юугаарч дутаадгүй бүрэн төгс одоо бүрэн бүтэн байлгадаг танд талархаж байна. Тэгээд таны үгийг ярих зөвшөөрлийг эзэн минь та бас бидэнд биднийг одоо гололгүйгээр өгсөнд өгдөгт баярлалаа эзэн минь. Энд эзэн минь та ярьж биднийг сурган биднийг босгооч эз. Иесусийн нэрээр залбирлаа. Амен. За тэгээ бүгдээрээ Библийг нээгээд Яаков дэлгүр уншлаа уншия. Яаков 1:2 дээр Ахтуу нар минь элдвийн сорилтонд орохдоо үүнийг бүрэн баяр хөөр гэж үзээ гэсэн. Яаков 1:2. За тэгээд энэ ишлэл би анх сүмд ороод сонсохтой айгүй тийм буруугаар ойлгож исэн юм шиг. Яагаад бид нэр сорилт бэрхшээл тохиолдох үед түүнийг баяр хөөр гэж үзэх ёстой юм бэ? Хин нэгнийх нь хайртай хүмүүс нь өвдөд те, хин нэгнийхэн гэр бүл нь хоолгүй болцсон үед те, үүнийг бүрэн баяр хөөр гэж үз. Эсвэл те, миний бие өвдөд те, маш хүнд байх үед үнийг бүрэн баяр хөөр гэж үз гэдэг ч юм уу те. Одоогоос 11 жилийн өмнө нэгэн явдал тохиолдсон. Тэгээ энэ түүхийн гол эзэн нь болохоор Бацаахан гэдэг нэг тийм залуу байгаа. Энэ залуу ээжтэйгээ цуг амьдардаг. Ээж нь болохоор нэлээд жоохон нас өндөр те. Тийм хүн. Тэгээ ээжтэйгээ дүүтэйгээ гурлаа амьдардаг. Төөр сүмд явдаг тийм залуу байсан. Одоо байгаа. Тэгээ сүмд явна, ээж дүүгээ халамжилдаг тийм. Тэгээ нэг өдөр ээжийг эмнэлэгт очи үзүүлсэн. Тэгсэн чинь ээжийг маш тийм хүнд хөхний тийм хорт хавдартай байна гэдэг тийм онш тохиов. Тэгээ тэрнээс болоод манай хүн айгүй тийм хүнд байдалд орсон. Тэгээ бурхандаа залбирсан, ээж минь эдгээгээд өгөөч ээ гэсэн. Гэтэл удаагүй хаалгын тогшоод нэг хүн орж ирээд цэргийн зарлаа өгсөн. Бацаахан мөн үү? Одоо Монгол улс чамаг дуудаж байна тий, цэрэгт явна. Тэгээ манай хүн сүмдөө очисон пастортай хэлсэн, пастор нэг орс пастор байсан. Тэр нь хэлээд залбируулсан, өөрөө зөндөө залбирсан. Тэгээ залбирсан өдөр хоног өнгөрөөд зарлан чинь нэг сарын өмнө ирдэг. Өдөр хоног өнгөрсөөр л байсан. Тэгээд юу ч өөрчлөгдөв үү гэж. Цэрэгт яхан төхөөлсөн. Тэгээд манай хүн нэг таньдаг бас нэг гайгүй алуун тушаалтай ахтай хэлсэн ба. Тэр ахтай хэлээд намайг цэрэгт явахаас нь одоо болиолоод өгөөч. Гэсэн ч одоо нөгөөтх нь бүтлгүүцсэн. Тэгээд цэрэгт явсан. Ээж нь хүнд өвчтөө, тэгээд ээжигээ орхиод явсан. Тэгээд цэрэгт очиод 3 сар болоод халагдсан. Халагдахдаа ямар байдлаар халагдсан бэ гэхлээр ар гэрлийн гэрийн гачигдл гээд те. Ар гэрийн гачигдл гээд халагдсан ба. Цэрэгт ямар байдлаар болсон бэ гэхлээр ээж чинь би нь одоо маш хүндлээ. Бараг одоо те. Уух бахан тийм учраас чи одоо хар гэрийн гачигдлаар халагдаж байна. Тэгээд түүний хасан ба тэгээд гэрлээр гацсан ээж хүнд юм итгсэн байна. Тэгээд нэг ийм түүх байна. Тэгээд 3 сарын хугацаанд юу болсон бэ гэдэг нь багчаа бол энэ түүх. Айгу тийм өрөөсгөл түүх болчихсон. Тэгээд 3 сарын хугацаанд тэр цэрэгт очсон. Цэрэгт очиод ангийнхаа нэг хүүхдэд таарсан.
ангийнхан нэг хүүхэд нь хэн бэ гэсэн чинь би байсан. Тэгээ надтай 3 сарын хугацаанд хамт байсан. Хамт байх байхдаа бүр айгүй олон цэргүүдээс нэг сарлаа туурлагдсан. Нэг сарлаа туурлагдаа зогсохгүй унтдахдаа бүр миний ажид унтдаг байсан. Тэр бос цэргүүдээс айгүй онцгой байсан. Юугаараа гэхээр бүх талаараа. Бид нар ингээд гүүгөө явж байхад тэр ардлаараа баг ингээд гүйдэг. Ягаад гэвэл тэр айгүй тийм спортлог тийм гэсэн мэтлээ бурханд итгэдэг. Тэгээ сарын карантин дууссан бүх цэргүүдийг хуваарлах болсон тийм. Энэ үед намайг ангид үлдэн гэжсэн. Гэтэл би тэгээ айгүй тийм гоё газар нэгдүгээр цастаа үнэхээр гоё газар гэдэг сонсцсон байсан урд нь тийм. Тэгээд би хүмүүсээс гуйсан намайг тэр газар руу явуулж өгөөч. Яагаад ч юм тийш явмаар санагдсан. Тэгээд гуйсан. Тэгвэл чи манаа нэг ахлагч. За гэсэн. Тэгээд яг тэр өдөр нь ингээд жигсаалда зогсож исэн чи намайг өрөөсөө тэр нэгдүгээр стаар руу явах цэргүүд дууддаггүй. Тэр би бүр яагаад намайг үлдээчих вэ гээд. Тэгээд очиод би танд хэлсэн шүү дээ. Намайг тэр нэгдүгээр стаар руу явуулаад өгөөч. Гэсэн чи чи энэ ангид үлдэх зэрэг байна шүү дээ, тийм. Юу нэгдүгээр цастаа явах гэдэг. Би танд хэлсэн шүү дээ. За за гээд тэгээд намайг нэгдүгээр цастаа явуулж байна. Итгсэн чинь нөгөө нэг бацаахан гэдэг зэрэг маань бас нэгдүгээр цастаа орох юм. Тэр очисон. Очоод цэргийн амьдрал өргөлжилсэн. Тэгээд бацаахан гэдэг зэрэг маань ягаад ч юм бас л надтай бүхэл одоо зүйл хуваарл. Ажил хийхдээ бацаахан та намайг хуваарлцдаг. Тэр үед сумынхаа талаар, итгэл бишрэлийн талаар надаа ярьдаг бас тийм. Би тэр үед нь айгүй салхатаа санагддаг гэсэн. Юу яриад байгаа, яах таадаг юм. Би надад ч мэднэ тийм. Тэрхтээ яваас өмнө манай ангийн бас хэсэг хүүхдүүд надад хэлдэг байсан. Сүмгүж ийм юм байдаг, ийм юм байдаг. Тэгээ би маш тийм мөгөөсгдөв. Тэгээд цэрэгт очоод маш их тийм дарамтанд орсон. Ягаад гэхээр ставын дарга нь бүр намайг одоо хагатаа харамда 100 гэж хэлдэг шүү дээ. Яг тэгсэн юм шүү дээ. Тэгээд баян дарамтлах нь намайг харахаараа бүр ингээл өөр ирэхгүй уурлаа. Би яагаад ч хөө энэ их нүдэн дүүдэн царайтай юм. Чи юу нүгэж байсан баг. Тэг тийм айгүй тийм дарамтанд орсон. Тэгээд яг тийм үед хүн хэн нэгний те яриаг сонсох тийм төсөлтэй болсон юм байна. Яг чи бурхан намайг тэр үед ингэж шахсан байна тийм. Тэгээ бацаахан гэдэг тэр зэрэг надаа бурхны талаар ярьж хэлсэн, одоо усан галуу юулсан, тэрнээс болж одоо солон бий болсон тийм. Маш гайхалтай түүхүүдийг ярьж хэлсэн. Тэгээ надаа хэлдэг байсан, би удахгүй халагдана гэж хэлдэг байсан. Айгүй сонь тийм. Тэгээ би нэг өдөр харуул дээрээс над руу одоо нэг станцаар холбоонд ордог. Тэгээ холбоонд орохдоо хэлсэн. Найз нь явах болчлоо тий. Тэгээ 3 сар болоод манай нэг халагдаа гэсэн. Тэгээ очисон, бацаахан гэртээ очисон. Ээжийнх нь хөхнийх нь хорт хавдарна идгсэн. Үнэхээр гайхамшигтай тий. Тэгээ би альба хаасан өмжлүүлээд тэгээ бас л дарамтнд байсан л да. Гэхдээ би бухны талаар зүсгэлтэй хүлээгээд авцсан. Тэгээ халагдах өдөр болсон, халагдах өдөр бүх одоо холын тийм заставуудаас цэргүүдээ цуглуулдаг ангидаа. Тэгээ ангидаа цуглуулсан. Тэгээ ангид нэг тийм казарамд нэг зург тавьсан байсан. Ягаад чи цэргүүд явна гээл хөөрөөр бужигнаа гэдэггүй. Тэгсэн чинь зургатаар нэг кино хийлж яана. Би очиод суусан. Очиод суугаа үзсэн чинь Христийн зург байсан. Тэгээ би тэр бүр ганцаараа тий бос хүүхдүүд цэргүүд тоохгүй. Тэгээ ганцаараа бүр үзээд дуусгаад тэгээ би зэрэгээ салгачихсан тий. Тэгээ харагдаж ирээд бас манай ангийн хүүхд одоо ганц хөсгөө далхачихсан тий. Бас тэр намайг адвентист сүмд урьсан. Тэгээ би ирсэн. Тэгэхээр энэ би ишлэл тий. Ахトゥ нара элдвийн сорилтонд орохдоо үүнийг бүрэн баяр хөөр гэж үзээ гэсэн. Магадгүй бацаахан үнэхээр хэцүү байсан тий. Ээж нөвчтөө дүүн жоохон хоолунд байхгүй өөрийн цэрэг дуудаад байдаг тий. Гэхдээ бурхны яв гэж байгаа зам харахад үнэхээр хэцүү тий. Гэвч тэр хамгийн одоо онцгой
шин замыг те биднэрт өгдөг. Өөрө бацаахан явааг бол те надаа баярт мэдээд бацаахнаа дамжуулж хүрэхгүй байсан. Тэгээ бүгдээрээ Библийн урагшны эргүүлээд Египтээс гарсан 14-р бүлэг. 1-р эшлээс Эзэн Мосед айлдан эргэж Мигдод ба Тэнгисийн дунд би хахартон тойн өмнө буудл гэж чи Израилийн хөөгүүдэд хэл. Та нар Баал Зефоны харалдаа эсрэг тал далайн эрэгт буудлаа гэж хэлсэн. За энэ үед болохоор маш олон одоо гамшиг буудлагсны үндсэн дээр фараоноос бурхан ард түмнээ аваад те явж байгаа түүхэн дээр өрнөж байгаа. Тэгээ явсан яваад явсаар байгаад бид нар далаад суулсан байдаг те. Тэгээ бурхан одоо энэ дээр хэлж байгаа юм чи далаан те иргэд одоо иргэд очоо гэж хэлсэн. Гэтэл фараон те 6 дээр фараон тэрэгт зэрэгэ бэлтгэж хүмүүсээ ав. 600 шилдэг тэрэгт зэрэг болон Египтийн бүх зэрэгт тэрэгт зэргийн тус бүрийнх нь дарагтай хамт тэр Аббас. За фараоны зүрхсэтгэл нь хатуураад тэр израилчуудыг хөөж эхэлсэн. Хөөхдөө 600 тэрэгт зэргийг авсан байгаа. Тэгээд тус бүрийнх нь ахлагчдыг аваад тэдний араас хөөж эхэлсэн. Тэр үеийн фараоны зэргүүд гэх юм бол дэлхийдээ баг хамгийн шилдэг те морин тэрэгт зэргүүд гэж одоо үздэг тийм зэргүүд байсан. Тэгээ одоогоор бол одоо одоо Америк ч юм уу тийм маш тийм зэрэг техник хөгжсөн тийм улс уу. Тэгээ тийм одоо айрам израилчуудыг хөөж ирсэн. За израилчуудыг хөөгөөд 10 дээр тийм фараоныг ойртон ирэх үед египтчүүд хойноос нь хөөн ирж яваг израилийн хөвгүүд харлаа. Израилийн хөвгүүд ихэд айн эзэн тандан хашгирцаа аваа гэсэн. За израилчууд харсан байгаа. За фараа ирж ээ наа. Тэгээд тэд нэр айж имэж эзэн тандан хашгирцаасаа гэсэн. Тэд Мосед болоод та биднийг цөл өхүүлэхээр авчраа юу? Та тэнд биднийг Египтээс гаргаж бидэнд энхүү хандсан юм бэ? Бид Египтэд үйлчлэл байж гэж танд тэр үед хэлээгүү билүү. Учир нь цөлд үкснээс египтчүүд үйлчлэж байсан нь бидэнтэй байсан гэж хэлвээ. За нөгөө нэг авдсан ард хүмүүс гомдолч эхэлсэн тий. Юу вэ? Одоо тий араас хөөж штэ тий. Египтэд л үлддэг байж тээ тий. Тэндээ байсан бол хамаагүй дээр байж тий. Египтэд одоо тий оршуулгын газар байхгүй болчоод бидрийг энд ирж алах гэж байгаа юм уу? Магадгүй бид нар сорилтонд орох үедээ ийм үгийг тий бурханд хилдэг байж болох юм тий. Сорилтонд орох үедээ тий бидний ард тий маш том одоо асуудал юм. Урд маань улаан тэнгис тий адил далаа байж. Гэхдээ энэ дээр урдныхаа юмыг санагалзаад байна тий. Бурхан биднийг удирдах байгаа, биднийг хэн гаргасныг мартаад байна. Харин бид нар хаана байсан тэр газар тал байх байсан гэж одоо хэлээ. Гэтэл Бурхан ингэж хэлж байгаа. Би өнөөдөр алдарших болно тий. Та нар бүү айхтун гэж. Тэгээ Бурхан Мосед айлтсан чи тайга өргөж улаан тэнгисийг хоёр хэсэг хуваа гэсэн. Мосед тайга өргөсөн улаан тэнгис хоёр тиш хуваагдсан. Түүний голоор израилчууд гарсан араас нь фараоны зэргүүд орхор улаан тэнгис хаагдсан. Бурхан хүнийчтэй хиний санаанд оромгүй шин замыг биднэрт өгдөг. Тэр зам нь үнэхээр гайхалтай зам тийм. Тэрийг хин ч одоо тийм мэдхгүй ганцхан бурхан. Бурхан нэг зүйлийг хэлдэг тийм. Сорилттой хамт мөн гарц нь өгдөгөө гэж. Тэгэхээр би гайхдаг тийм. За сорилт өгчөөд бас гарц нь байгаа. Одоо бас 4-5 жилийн өмнө надад нэг миний гэр бүлд нэг асуудал тохиолдсон.
Бид нэр шабат өдөр сүндө цогцолчаад би одоо төрөөдө гэрлэгөө явьчихсан. Гэтэл утас тогорсон. Тэгээ авангууд манай ихнэр одоо ойлцсон тий. Чи тий. Дөрөн зам дээр хүрээ дэр. Тэгээ би бүр маш ихээр сандраад гүгэ атсан. Гэтэл одоо манай хүүхдээ машин дайрцсан. Тэгээ бүр дайрахтай бүр өвөл тий. Манай хүүхдээ дайраад манай хүүхд бүр 100 м хүрээтэй ингээд шидэгдээд газар унаад ингээд гулгаад явсан гэж. Тэгээ манай хүүхд ихэд ой хараг ойч хүрээг үзсэн. Жоох. Тэгээ тэр үед би яхаа мэдээгүй те очиод те хүмүүстэй наачин цогтуу байж те наачин дутаах гэдэг те наатаа цагдаа барьж өгөх гэж жолооч те. Тэгээ би эмдэгт аваадсан хүүхдээ тэгээ эмдэгт очисон эмдэгт очиод ухаан ороогүй те. Тэгэл би одоо ингээ хүүхдээ алдчихтэй байж те те. Ийм амархан юм уу те. Тэгээ бүр одоо бурханд ойрлсон те. Бурхан минь надад туслаач би яах вэ? Гэтэл манай пастор одоо амсгаад татсан гүйж ирсэн. Тэгээд эмдэгт очиод манай хүүхдийн толгой дээр гараа тавиан залбирсан. Нилээ удаан залбирсан те. 5,000 залбирсан байна. Тэгэд залбираа дуусны дараа манай хүү одоо ухаарсан. Тэгээд ухаан ороод нэг хэсэгт харсан чинь зүгээр ээ гайгүй те. Тэнгүүт нь шууд гэрлөөгөө аваавсан те. Тэг гэртээ очиод эмээ минь нэрээс хэлээг те. Эмээ энтэрт нь хэлвэл дээ боо юм болох. Тэгээд боо нь тийм шаналт те. Тэг хүүхдээ одоо яах вэ те. Тэр жолоочийг яах вэ те. Тэг хүмүүс болохоор тэг мөргүүлцээ хүүхэд одоо те. Том болоод те. Тахны тийм өвчтэй болдог. Тэг үнэхээр одоо аимшигтай басна те. Болроо миний ихнэр өвчтэй те. Маш ихээр шаналж байгаа те. Тэг хүүхэд маань ингээд зүгээр хүүгээ яваад байгаа. Тэгээ зүгээр гүгэ яваад байгаа нэг амар ч юм шиг тий. Тэгээд Бурхан надад нэг зүйлийг хэлсэн. Тэр нь болохоор зүгээр л орхичих гэж тий. Зүгээр надад даатгаад орхичих гэж. Тэр бас манай хүүхдээс гадна манай сүмийн дунгайгч гэдэг нөхөлмөтэй гэж тэр бас мөрөглсөн тий. Замид Жамаал гэдэг залуу байсан тий. Тэр бас мөрөглсөн. Тэгээд залбирсан. Залбирсны дараа Бурхан яг ч юм зүгээр л өргөдлөө очиж авчих тий гондлуугаа хэлчих. Тэгэл надад даатгаад орчих. Тэгээ би эхнээртэй хэлсэн хоёлаа ингүүл яах вэ? Син ч тгий гэсэн. Тэгээ сүмийн хүмүүст зарим нь одоо айгүй үүсгэсэн. Юу яриад байна тий. Наа өвчн тий. Тэг өвчтэй очиж яах юм бэ? Юу яриад байна? Мангаруу тий. Кисэн чигсэн битүү бодсон. Хэрвээ би отроо очиод эмчилгээ энэ төр хийлгээд ингэсэн ч гэсэн хэрвээ асуудалтай гарах юм бол бид нэр яаж чадах юм бэ те. Тэгж удаад за юу ч болов болог те. Ерөөсөө бурхан даатгаад байх юм те. Бурхны замыг дагая гэж. Я магаш өдөр нь очиод цагдаас өргөдлөө авсан. Тэгсэн цагдаа гайхаад одоо бүгд. Та нар ямар хүмүүс вэ? Тэгвэл би хэлсэн би сүмийн ахлагч хийдэг юм аа гэсэн чинь. Аа тийм баха. Манай найзууч гэсэн сүмд явж байгаа намайг явах уу гэдэг хэвчээ. Би явнаа гэв. Аамен. Ахмад цолтой тий. Цагдаа хүн тэгж ярьж байгааг би юрээсээ сонсоод цагдаа нөгөө аамад тийм өнгөрөө яв. Гэтлэгж ярьсан. Тэгээ нөгөө ахтайгаа уулзсан ахад очираа хэлсэн. Би өргөдлөө авчлаа хаа тий. Танд ямар ч гомдол байхгүй. Тэгээ та намайг тий гэр бүлийн маань хаалт оруулчихсан. Тэгээд оцог хаал идсэн. Тэгээ хаал идэхдээ нөгөө ах уйлчихсэн. Би зөв тийм хүмүүсийг хараагүй. Ах нь ийм юм амьдлаа ярьсан. Үнэхээр бурханд баярлалаа. Тэр цагаас өдөө хүртэл манай хүүхэд мөн зөв зөвөр ийм үйл сар сар. Бурхан бидний бодоогүй замыг хэний ч мэдэхгүй гайхамшигтай замыг бидэнд тавьж өгдөг. Магадгүй бидний араас тэ хүчрэхэд одоо айрам хөөжж болох юм. Бидний урд ямар ч гарах гарцгүй боломжгүй зүйл мэд харагдчихж болох. Гэхдээ Бурхан явал гэсэн.
тэр үнэхээр гайхамшиг юм. Тэгээ Библиэр нэгэн бэлэвсэн эмэгтэй түүх өгдөг. Энэ маань Марк 12 дугаар бүлэг дээр гардаг. Өдөрөө Марк ном дээр очив. Марк 12-ын 41-өөс 44-д. За тэр Эрдэнцийн сангийн эсрэг тал суугаад Эрдэнцийн санд ард олон хэрхэн зоос ихийг харж байваа. Олон баячууд ихийг хийж байлаа. Нэгэн ядуу бэлэвсэн эмэгтэй ирж нэг кордент болох хоёр жижиг зис зоосыг хийжээ. Есүс шав нартаад чанараа дуудаад үнээр би танарт хэлье. Ядуу бэлэвсэн эмэгтэй Эрдэнцийн санд өгсөн бүх хүнээс ихийг өглөө гэж. Энэ түүхийг мэдэхгүй хүн байхгүй бах, тийм. За, маш олон баячууд ирж одоо тийм зоосоо хийчихсэн. Есүс харж исэн. Гэтэл ядуу бэлэвсэн эмэгтэй амин зуулгынхаа хоёрхан зис цаос их тийм авчаад хийсэн. Тэр Есүс хараад энэ эмэгтэй хамгийн ихийг хийлээ. Магадгүй тэр эмэгтэй хүүхдүүдэд хааллах талах байгаагүй. Магадгүй оройдоо тийм тэрнгээрээ талах аваад хүүхдүүдэд хаалчихвал байсан. Израилийн нийгэм тэр үед эмэгтэй хүнийг айгүй тийм дорд үзсэн тийм нэг. Эмэгтэй хүн ажиллаж мөнгө олно гэдэг үнэхэр хэцүү тийм. Ялангуяа бэлэвсэн хүн бол нүлэн ядуу тийм байдал. Тэгээ нэмэгтэй өөрт байсан эцсийн тийм талах авах хоёр зис цаасан өргөл тавьчих гэж. Гэтэл Есүс үүнийг хараад юу гэж хэлсэн гээ? Үннээр би танарт хэлье тийм. Ядуу бэлэвсэн эмэгтэй Эрдэнэсийн санд өгсөн бүх хүнээс ихийг өглөө гэсэн. Энэ эмэгтэй Бурхны замыг сонсов. Заримдаа Бурхны замыг сонход биднэрт амар байдаг тийм. Босод хүмүүс өгөөсгдөг тийм. Чи тэнэг юм уу? Наагураа чи талхаа аваад хүүхдэдээ өгөөч тийм. Чи тэнэг юм уу тийм? Чи хүүхдэд дагуулаа хот руу явуулж. Хүүхд чинь тийм машин мөргүүлчихэд байна шүү дээ. Мастер чи тэнэг юм уу? Бидрийг далаалаа дагуулаад яах гэж байгаа? Өгөөд гэж байгаа юм уу? Харин Бурхан өөрийнхөө шин хэний ч мэдэхгүй тэр замаа бидний замлахын тулд бидний тийшэн дагуул. Магадгүй бацаахан тэр үед бодчихсон юм тийм. Бурхан минь хайчихв. Ээж минь үхэх гээд байна шүү дээ. Намайг цэрэгт дуудаад байна шүү дээ. Би яах ёстой юм бэ Бурхан? Эзэн хизээч биднийг олдгоо. Би нэгэн удаа хөдөө баг багтаа явсан. Тэгээ яваад надад дандаа хонд явуулдаг гэсэн тийм. Тэгээ яах удаа хотын өнгөд хонд явж байгаа. Амар ядаргаатай ажил. Хонь ингээ хараа суугаад байгаа юм нойр хөвөл халуунд. Тэгээд нэг мэдээд унтаад өгцөн байдаг тийм. Босоо тэр хонь алгуулчихдаг. Амар сандарч байгаа. Айлын хонь хайч байгаа. Тэгэл ингээд нилээ хаангад айгүй хол өгцөн байна. Есүс өөрийгөө хончонтой зүрлдэг тийм. Есүс өөртөө ч унтдаггүй баг тийм. Тэгвэл Есүс над шиг байв л тийм. Тэр хань бүр ингээд аваад ямаага дагаад бүр хад руу аюултай газар руу явв. Тэгээд дууд 23 дугаар бүлэг хэн болгоно мэднэ тийм. Өдөрөө дууд 23-ыг уншъя. Эзэн бол миний хончин. Надад дутах зүйл үгүй гэсэн. Урангул ногоот бэлчээрт тэр намайг хөвтүүлж. Дөлгөө усны дэрэгдүр намайг хөтлөнө гэсэн. Амин сэтгэлийг минь тэр сэргээдэг нэрийнхээ төлөө та зөвийн замаар намайг хөтлөдгөө гэсэн. Үхлийн харанхуй хөндөгөөр туулсан ч хор хөнөөдөөс би үл айна гэсэн. Та надтай хамт агаад тайвшрал мин таны сава. Таны таяг билээ гэсэн. Өснүүдийн минь өмнө та над чирээ засжээ. Өөрийн минь толгоог тосоор бас тасалжээ гэсэн. Аяг минь дүүрч бэлхэм сайн сайхан хийгээд хайр инэрл насан туршид минь намайг лавтаа дагна
Эзний өргөөнд би мөнхөд оршин сууна. Амен. Тэгээ бурхны зам бол үнэхээр гайхамшигтай зам. Тэр хамгийн сайн замаар таны хөтлөх бол. Гэхдээ харахад хэцүү байж болно. Гэхдээ итгээд дагаараа гэдэг нь дуунд тэ. Зөвхөн итгэж дагаа. Гэхдээ итгэлийн тэр зам сатат хорик байдаж хатон хариг тэнтэд яаж мэдэхвэ? Гэрэлт найдвар дотор амьдарч байгаа хүн бүр таны заасан баяр баясгаланд орно. Есүстэй хам баяр хөрийг мэдвэ. Өөр ямар ч зам минь байхгүй, зөвхөн итгэж дагаа. За тэгээд бидний амьдралын зам зөвхөн Бурхны зам байх болтугай. За бүгдээрээ залбирая.